Өчигдөр ээлжид засгийн газрын хуралдаанаар авчирсан асуудлуудыг олон нийтэд мэдээллээ. Тухайлбал аглагийн төртөл хатуу хүчилтэй авцсан барих шийдвэрийг засгийн газар гаргажээ. Ингэхдээ аглагийн төртлөх 6.2 км хатуу хүчилттэй авцсан төслийн концессийн гэрээг Хансуун зам компанитай байгуулах эрхийг хөрөнгө оруулалтын газарт олгож, гэрээ байгуулах ажлыг холбогдох хууль тогтоомжийн дагуу удирдан зохион байгуулахыг аж үйлдвэрийн сайд Эрдэнэтед даалгасан байна. Мөн тухайн төслийн барилгын ажлыг концесс эзэмшигч энэ оны 12 дугаар сарын 15-ны дотор багтаан хийж төсөлд оруулсан хөрөнгө оруулалтаа 2016 оны улсын төсвөөс нөхөж авах зарчмаар ажиллахаар болсон байна. Үүнээс гадна өршөөлөөр сулагдах хүмүүсийг орон нутагт нь хүргэх болон зохион байгуулалтын бусад арга хэмжээний зардал шаарддаг хөрөнгийг засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргахыг сангийн сайд болорт ерөнхий сайд үүрэг болголоо. Анхны ардчилсан сонгуулиулж байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн тохиолдуулан өршөөл үзүүлэх тухай хууль батлагдсантай холбогдуулан сулагдсан хүмүүсийг орон нутагт нь хүргэх болон өршөөл үзүүлэхтэй холбогдсон гарах зардлыг шийдвэрлэх шаардлагатай болжээ. Өршөөл үзүүлэх тухай хуулийг хэрэгжүүлэх явцад 676 хүнд хувцас олгох, сулагдсан 1537 хүнийг орон нутагт нь хүргэх, тухайн орон нутагтаас сулагдах 725 хүнийг орон нутгийн цагдаагийн байгууллагад хүлээлт өгөх, зохион байгуулалтын арга хэмжээг авах зэрэг зардалд 155.1 сая төгрөгийн зардал шаардагдах тооцоо гарчээ. Нийслэлийн засаг даргын урилгаар Улаанбаатар хотод айлчилж байгаа Сөүл хотын дарга Фак Вонсун өчигдөр Монгол улсын ерөнхийлөгч Илбэгд оржид бараалгасан байна. Ерөнхийлөгч Илбэгд орж Монгол улс бүгд найрамдах Солонгос улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 25, Улаанбаатар Сөүл хотын хооронд эгчтүүгийн харилцаа тогтоосны 20 жилийн аминдыг Сөүл хотын дарга дэвшүүлж Монгол улсын их сургуулийн хүндэт докторлсонд нь баяр хүргэжээ. Тэрээр цаашид хоёр хотын харилцааг бодит үрдэн авчрах чиглэлд өргөжүүлэн хөгжүүлэх хүсэлтэй байгаагаа илэрхийлж Улаанбаатар хот Smart City болох чиглэлд түлхүүн анхаарч Сөүл хотоос туршлага солилцохын зэрэгтэй мэдээллийн технологийн мэргэжилтэн бэлтгэх чиглэлд хамтран ажиллах хүсэлтэй уламжилсан юм. Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал Монгол залуучуудын холбоо нь 9-р сарын 12-наас 13-ны өдрүүдэд бид хамтдаа чуулга уулзалтыг Говьалтай аймагт зохион байгуулжээ. Уг арга хэмжээ 2 өдөр үргэлжилж 9-р сарын 13-нд 18 цагт өндөрлсөн байна. Гэвч нэр бүхий вебсайтад Говьалтай аймгийн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны дарга Тус аймгийн Монгол Ардын намын хорооны дарганаар гар зөрүүлж машин шатаасан гэх мэдээлэл тавигдсан үндэслэхгүй гүжирдлэг гэж өчигдөр Монгол Ардын намын ерөнхий наримчгийн дарга Мөнхөт тайлбар хэлээ. 9-р сарын байдлаар гадаадын 58 улсад Монгол улсын 125 мянган орчим иргэн оршин сууж байна. Харамсалтай нь хилийн чандад амьдарч байгаа Монголын 168 иргэн ямар нэгэн байдлаар гэмт хэрэгт холбогдсон байдаг бөгөөд тэдгээрийн 107 нь гадаадын 13 улсад ялагдж байгаа их мэдээллийг өчигдөр гадаад харилцааны яамнаас өглөө. Түүн донд харт тамхины эргээр 31 иргэн ял эдэлж байгаагийн 3 нь цаазын ял сонссон байна. Гэхдээ одоогоор ялын гүйцэтгэлийг түр хугацаагаар хойшлуулсан тухай их сурвалж мэдээлсэн юм а. Мөн харт тамхины эргээр бүгд найрамдах хятад улсад ял эдэлж байсан нэг иргэнийг Монголд шилжүүлэн авчирсан бол тус улсад ял эдэлж буй 2 Хонконгод хоригдсон нэг иргэнийг дотооддоо шилжүүлэн авчирхаар ажиллаж байгаа талаараа гадаад хэргийн сайд бүрөөсрөн өчигдөр мэдэгдлээ. Монгол улсын үндэсний аюулгүй байдал олон улсын харилцаа өнөөдөр ямар төвшөнд байна вэ гэдгийг харилцан тодорхойлж мэдээлэл яваалцахаар Монгол Германы эрдэмтэн судлаачид хамтран хуралдаж хурал өчигдөр өндөрлөв. Урьжигдэр эхэлсэн тус эрдэм шинжилгээний хурлыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн стратегийн судалгааны хүрээлэн холбооны бүгд найрамдах Герман улсын дэлхийд дахин бүс нутаг судлалын хүрээлэн болон Фридрих Эбертийн сантай хамтран зохион байгуулж байгаа юм. Монгол улс хоёр том гүрний дунд оршдог мөртлөө бие даасан авчилсан улс гэдгээрээ бусад олон орны анхаарлыг татдаг. Мөн бусад жижиг улсын үлгэр дуурайлсан тусаар тогтносон улсаа гэж Германы эрдэмтэд Монголыг тодорхойлж байсан юм. Улсын хурлын дарга Зандаа хүүгийн их болд өнгөрсөн өдрүүдэд Орос улбаны улсад альчлаж байгаа. За альчлалын хүрээнд тэрбэр өчигдөр Орос улбаны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дарга Матвей Конте албан ёсны хэлцээ хийжээ. Хэлцээ хийхин өмнө улсын хурлын дарга их болд Орос улбаны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн хүндэт зочны дэвтэрт гар үсэг зурсан байна.